Сэндийн энхват контрол комендатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут. За сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Комментатор нэвтрүүлгийн шинэ дугаарыг хэлжээ. За өнөөдрийн зочноор капиталист намын тунхаг номыг бичсэн. За номын зохиогч. За Үндсэн хуулийн судлаач, эрх зүйн доктор Р.Ууганбаатар оролцжээ. Тэгэхээр та сайхан хаварчаа сайхан тусгаж байна уу? За сайхан тусч байна. За энэ ном капиталист намын тунхаг ном маань бас сони юм байна. Энэ бас их олон оронд очсон. Конгрессийн Америкийн конгрессийн номоос очсон байна тий. Англи дээр бас хэвлэгдэж гарсан байна. Англи дээр бас Amazon дээр гарсан байгаа. Гарсан тий. Англи хэлээр. Ямар ч зөвхөн Монголын уншигчдыг энэ бол дэлхийн дахины уншигчдын хүртэл болоод. За өмнө нь бол бид нар мэддэг байсан чинь капиталист намын тунхаг гэдэг бол сонь сонсож байгаа. Өмнө бид нар бол социалист системийн бүтээгдэхүүн учраас бид нар бол коммунист намын тунхаг гэдгийг мэддэг байлээ шүү дээ. Тий. Тэгээ коммунист намын тунхаг гэдгийг та өнөө манай үзэгч сонирн байж магадгүй. Гол агуулга нь ер нь юу байсан бэ? Коммунист намын тунхагын хувьд бол коммунист намын тунхаг гэдэг юм жижигхэн бяцхан ном шиг юм байна. Энэ шиг юм жижигхэн юм байна шүү дээ. Өөрийн дэвтэр шиг тийм. Тэрэн дээр чи ерөөсөө энэ капитализм гэдэг юм чинь бол ингээд дуусч байна. Социализм гэж үе өнгөрөөж байна. Дараагийн нийгэм хэрэгтэй байна. Нөгөө боолын нийгэм ингээд нийгмүүд явж байгаа шүү дээ. Тэгээд социалист нийгэм, коммунист нийгэм гэдэг рүү явна. Тэгэхээр энэ капитализм бол өөрөө өнгөрөөцсөн юм байна гэд. Тэгээ энэ капиталист нийгмийг устгахтаа капиталыг устгахыг. Капиталыг устгахыг гэд. Тэгээ хөрөнгөтнүүдэд устгахыг, хөрөнгийг хураагаад улсын өмч болгоё. За ард иргэдэд өгье. Тийм. Ард иргэдэд өгье. Тарай тий. Тийм тарай. Тэгээд нэгэнт хөрөнгөтнөө устгацсан бол хөрөнгөтн төрүүлээд байгаа тэр арилжаа худалдааг устгая. Тэгээд тэр хөрөнгөтний төрийг устгая. Социалист төр байгуулъя. За төрийн машиныг эвдээ. Тийм хөрөнгөтний төрийн машиныг эзэлж аваад ашиглаж болохгүй юм байна. Тэгэх юм бол өөрсдөө хөрөнгөтөн болчиход байх юм байна. Тийм учраас эвдэж устгах төрийн машин, капиталист төрийн машиныг эзэлж аваад эвдэж устгаж хаяад тэгээд пролетарын диктатур гэдэг өөр нэг төрлийн диктатур тогтоё гэсэн тийм л ном шүү дээ. Тэгээд манай тухайн үед социалист системийн удирдагч байсан Ленин бол хэлжээс орон бүхний пролетар нэгтгэвтэн гээл тий. Ажилчаа анги. Ингээл төр гэдэг чинь ийм дарангууллын машин юм аа. Гэ Марксийн үг бааш тий. Төр бол дарангууллын машин юм уу? Нэгэнтэл төр дарангууллын машин байгаа юм бол хөрөнгөтнүүд төрөө эзэлчээд ард түмнээ дарангуулад идэг биш. Ард түмэн төрөө эзэлж авч байгаа хөрөнгөтнөө дарангуулах хэрэгтэй гэдэг пролетарын диктатур гэдэг ардын төр гэдгийг тэгж нэрлэж байгаа шүү дээ. Тэгээд нэгэнтээ энэ төр гэдэг чинь дарангууллын машин чинь энэ социалист төрийнхөө машиныг бид нэр унтраана. Тэгээд төргүү болоод мөнгөгүй болоод намгүй болоод ингээ коммунист нийгэм гэдэг рүүгээ орцгоно гэсэн юм л. За энэ ном болохоор мэдээж хэрэг тэгэхээр энэ номын агуулга болохоор тэр коммунист намын тунхагийн эсрэг бай таарна. Тэгээ яг эсрэг зүйл нөхгүй. Тэгэхээр юу гэсэн үг гэхээр энэ капиталыг үнэлээ. Тэ? Гэхдээ энэ ер нь бол Маркс нэг л гоё арга олсон. Бинго гэж нэг гоё арга олж байгаа шүү дээ. Тэр нь ингэж байгаа байхгүй юу? Хөрөнгөтнүүдийг устгамаар байна. Тэг ямар бүгдийн буудалтай айгүй хэцүү тий. Тэгээ байжсэн чи хөрөнгийн хураагаад төрийн өмч болгочих юм бол капитал үхчихдэг юм байна. Нөгөө амьд капитал гэж юм маань үхмэл хөрөнгө болоод хувирчдаг юм байна. Тэгвэл энэ капиталист нийгмийг устгачих юм байна гэдэг ийм мэрэгэн санаа олсон юм баггүй. Тэгэл эхлээд хөрөнгөтнүүдийн хөрөнгийг хураагаад дараа нь бүх ард түмнийхээ хөрөнгийг хураагаад бүгдийн төрийн өмч болгочхоор бүх капитал үхчихээр хүн баян болох аргагүй болох юм л дээ. Хүн баян болох боломжгүй болоод тэгэл бүх хүн төрдөө ажиллаад төрөөс цалин аваад тэгээд бүх капиталаа улсынхаа өмчил, төрийнхөө өмчлөлт авч жаад тэрнээсээ тэгш хүртье гэсэн ийм санааг гаргаж ирсэн чинь нөгөөх нь капитал гэдэг юмыг өхмөл хөрөнгө болгочдөг нийгэм болцсон учраас
өөрийнхөө хөгжлийн нөөцийг дуусгаад тэгээ социализм өөрөө унтарсан социализм өөрөө сүрсэн болохоос социалист орнууд өөрсдөө сүрүүлсэн юм шүү дээ. Орос маань өөрсдөө тэргүүлээл социализмаа дуусгасан. Тэрнээс өөр хэн нэгэн дуусгаагүй. Социализмд хөгжлийн нөөц байхгүй болсон. За өмнө бол манай одоо юу гэдэг ингээд одоо соёл урлаг бол бас үзэл сурталтай холбоотой байлаа шүү дээ. Тэгээд одоо жишээлбэл бид нар санаж байна. Одоо ийм одоо уран зураг байлаа шүү дээ. Одоо Монгол улс ингээд боолын нийгмийг алгассан. Дараад нь бол одоо ингээд феодал нийгэм байж байгаа одоо капитализм шууд алгасаад социализм руу орж ийн гэдэг одоо ийм зураг байдаг шүү дээ. Морин хайж байгаа. Тэгэхээр ойлголт бол ерөнхийдөө бол энэ капитализмын дараагийн юу нэр социализм гэж ойлгож ирсэн байна тийм номлол байж. Тэр Марксийн формацийн онол гэдэг байгаа шүү дээ тий. Эхлээ боолын нийгэм, дараа нь эхлээ хүн нэгдэл, дараа нь боолын нийгэм, дараа нь капиталист нийгэм, феодалын нийгэм, дараа нь капиталист нийгэм, дараа нь социалист нийгэм, тэгээ коммунист нийгэм. Тэгээд энэ шатаар явнаа л гэл энийг одоо энэ нийгмүүдийг ингэж нэрлэж байгааг нь бол бүх дэлхийн хүлээн зөвшөөрөөл одоо явж байгаа. Тэгтээ социализм гэж тэр үедээ хамгийн сайхан ийм төсөөлөл сайн сайхан нийгмийн байгуулал болох юм байна гэж төсөөлж ирсэн юм маань харин нөгөө хүний эрхчлөөгөө зөрчөөд хөгжил дэвшлээ хаагаад нийгмийнхаа одоо тэр дотоод хөгжлийн инерцийг устгаад исэн учраас л социализмаа зогсоохоос аргагүй болсон юм байна гэдгийг 1986 онд одоо Севийн орнууд уулзаад ерөөсөө социализмаа болцохоо игээл тэгэл Горбачов ч 86 оноос социализмаа өөрчлөе гэл өөрчлөн байгуулт гэж юм зарлж байсан шүү. Нөгөө нэг дулаарл гэж явуудаал тийм улс төрийн хүйтэн дайны тийм тэгэл 89 оноос Горбачов гэж 86 оноос Горбачов гэж юм чин гарч ирэл социализмаа болъё гэл. Тэгэхээр социализм байхгүй болчлоо. Тэгэхээр одоо өөр нийгмийн байгууллал байна уу? Гэхээр л нөгөө капитализм гэж нийгмийн байгуулалт л байгаа. Бид нэр одоо капитализм руу л орсон. Нөгөө хараагаад ийсэн алгасаад та нөгөө сая Төмний 76 гээд нөгөө үндэсний хөдөлгөөнөөс сэхэдмүүдийн хөдөлгөөнөөс хийсэн Монголын одоо улс орны хөгжлийн загвар гээд хилцүүлэгдээ та бол бас хэлэхэд явахтаа хэлж байсан шүү дээ. Хоёр нийгэм байна л гэж. Тэр нэг нь болохоор социалист нийгэм тий нөгөөт нь бол одоо хоёр лагер байлаа шүү дээ. Зөвлөлт толгойсон социалист одоо систем гэдэг лагер гэдэг юм уу те нөгөөт нь бол Америк нэгдсэн тэргүүлсэн капиталист гэж байсан тий. Ерөөсөө хоёр энэ дэлхийн хүн төрөлхтний гайхамшигтай хоёр олд амжилтал байна. Хоёр нийгмийн байгууламж л бодож олж чадсан. Капиталист нийгмийн байгууламж, социалист нийгмийн, коммунист нийгмийн байгууламж гэдэг. Тэгээ энэ коммунист нийгмийн байгууламж нь өөрөө унтарсан, нурсан. Одоо ганцхан л нийгмийн байгууламж үлдсэн. Капитализм гэж нийгмийн байгууламж нэг нар байх хэрэгтэй гэдэг шиг л тийм нэг нар байх ёстой, нэг онол байх ёстой. Онол мөн бол ганц л байх ёстой шүү дээ, тий. Тэгэхээр нэг л нийгмийн байгууламж үлдсэн. Одоо бид нар капитализм гэхээр л айгаал, эмээгээл, гайхаал, хайгаал байх юм байхгүй шүү дээ. Өнөөдөр Монголын ард түмэн залуучууд маань бүгд л Солонгос руу явж ажиллах чинь капиталист орн, Япон руу явах чинь капиталист орн, Америк руу явж ажил сурах чинь капиталист орн, Европын холбоогоор явах чинь бүгд капиталист орн. Англи, Герман, Франц тийм бүгд хөгжсөн бүх орн. Ер нь тэгээд энэ дэлхий дээр капитализм гэдгээс өөр үнэт зүйл байхгүй болсон. Өөр нийгэм байхгүй уучлаарай. Хоёрхан том нийгэм байсан, нэг нь тэр хоёр нийгэм лагер эцэст өсвөлгөө байлжсэн, нэг нь өөрөө унтарсан. Одоо ганц үнэнтэй үлдсэн. Капитализм гэж ганц үнэнтэй үлдсэн. Дэлхий дээр өнөөдөр капитализм л даяарч байна. Капитал л даяарч байна. Өмч хөрөнгө л даяарч байна, тий? Үйлдвэр аж ахуйл даяарч байна. Франчайзинг, лиценз, техник, технологи, ноу хав л даяарч байна. Капитализм хоёр даяарч байна. Хүн өөрөө бас капитал байна. Тийм, хүн гэж капиталч байна, тийм. Тэгээд хүн гэж капитал чинь энд ажил олдохгүй болохоор өөрөө Солонгост очиж ажиллалаа хийдэг ийм болцсон явж штэ. Тэгэхээр бид нар 70 жил үзэн ядсан, 30 жил үл тоосон энэ капитализм гэж юм юу юм бэ гэж олж харахгүй бол энэ гацаанаасаа гарахгүй. Монгол улс энэ гацаанаасаа гарахгүй. Социализм ардчил гэж нийгмийн байгууламж байхгүй шүү. Байхгүй бах тий. Тэгээ ардчил гэж нийгмийн байгууламж байхгүй. Дотроо бүх зүйлээ, үнд зүйлээ тээцсэн тийм нийгмийн байгууламж гэж болоо байхгүй. Ардчилсан нийгэм гэж байхгүй маань тий.
Ардчил гэдэг бол зөвхөн үнэт зүйл. Зарчим. Тэг ширхийн зарчим төдий зүйл. Тэгэхээр бид нар ардчилсан нийгэм байгуулна гэдээ явах юм бол социализмч байгуулж болно, капитализмч байгуулж болно, фашизмч байгуулж болно, бүр ямар ч изм биш юмч байгуулж болно. Одоо манай ингээд тэр одоо та харал та. Манай социалистууд чинь ардчил байгуулж байгаа гэж байгаа шүү дээ. Одоо Ленин багш жишээ нь ингэж байгаа шүү дээ. Манай пролетарын диктатур бол хөрөнгөтний ардчлалаас сая дахин илүү ардчил мөн гэж байгаа шүү дээ. Тийм бааз? Тэгэхээр бид нэр социализмыг ардчил байгуулж ийн л гэж яваа. Яг ингэж болох юм тий. Одоо та ингэ ардчлалын орон гэж байна тий. Ардчлалын орон гэж байна. Гөө. Үлгөө орон. Солонгосыг ардчилсан социалист ардчилсан солонгос гэдэг үстэй. Тий. Нөгөө социалист Германад зүүн Германыг ардчилсан Герман гэдэг байсан үстэй. Тэр чинь ардчил байгуулж байгаа царин штэ. Тэгэхээр энэ ардчил гэдэг чинь хаа байсан тэр манай эртний өмнөөс ахгуулаад демократия гэж замдаа байсан бүх измийг хамаал өнгөрцөн ардгар барзгар хий хоосон тэргэх тэмдэггүй зүйл байхгүй. Фашистууд өөрсдөө ардчил байгуулж ийн гэж хэлсэн. Тэр Ленины үгээр хөрөнгөтний ардчлалаасаа дахин илүү гэж шүү дээ. Хөрөнгөтний ардчил гэж юм байдаг. Байна. Тэгэхээр бид нар ардчил байгуулна гэж байгаа бол юу ч байгуулж магадгүй байхгүй. Социализмыг ч байгуулж магадгүй, капитализмыг ч байгуулж магадгүй. Яаж тоглож болох вэ? Яаж тоглож болох вэ? Тийм фашизмыг ч байгуулж магадгүй шүү дээ. Тэгэхээр одоо таны та бол одоо судлаач бас эрдэмтэн за та номыг өчигд бас нэг бус жил 4 жил зарцуулсан гэж байгаа тийм. Тэр манай Монгол улс одоо нийгмийнхаа хувьд бол одоо салж чадсан уу социализмаас? Чадаагүй. Манай Монгол улс бол социалист харилцаанд 80%, капиталист харилцаанд 20% л байна. За энэ саармаг. Тийм саарл. Энэ хоёр ус зүй хоёроо холиод хярамч гэдэг юм уу тийм саармаг болцсон. Тэгээ энийг юу гэж байгаа гэхээр онолгүй нийгэм, хаос нийгэм, эмх замбраагүй нийгэм гэж нэрлэж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар ардчилсан нийгэм байгуулна гэд онолгүй юм руу зүтгэсэн учраас ингээд социализм, капитализм хоёрыг холиод хаос, эмх замбраагүй ийм нийгэмд л унтчаад байгаа. Биднэрт үнэт зүйл гэж байхгүй болчихсон шүү дээ. Зөв буруугийн дэнсч гацчихад байна шүү дээ. Одоо жишээ нь нэг шилдэг авилгач төрлөө. Тэгэн гут хүмүүс яасаа овоо гарвэ гэж штэ. Тэг яасаа овоо гарвэ гэдэг дотор нь муулж байгаа өнгө байс байна, магтж байгаа өнгө байс байна. Төөх би энэний хамаатан байсан бол гоё яач гэж байгаа шиг. Айгүй бол. Тэгэхээр энэ үнэт зүйлс маань гацчихин зөв буруугийн дэнс гацсан. Юуг буруу, юуг зөв гэх юм мэдэхгүй штэ. Одоо энэ улсны дээр да ялангуяа засаг маань. Тэгээд манайх социализмда одоо манай нийгэм социализмдөө байгаа юм байна гэдгийг би танд батлах уу? За. 60 оны үндсэн хууль, 90 оны үндсэн хууль хоёр зарчмын ялгаагүй. Төрийн байгууламжийнхаа институтээр, үндсэн хуулийн төрийн байгууламжийн институтээр зарчмын ялгаа байхгүй. Энэ хоёр хуулиа ингээд зэрэгцүүлээд харах юм адилхан. За өшөө батлая. Хойд солонгосын үндсэн хууль, одоо байгаа хойд солонгосын үндсэн хуультай манай 92 оны үндсэн хууль 91.8% тохирж байна. Үндсээр адилхан гэсэн үг тийм. Яг адилхан байна. Тэгээд бид нэр ардчил хийж ингээд хойд солонгосоос ардсан солонгос ардчлал хийж байгаа шүү дээ бас. Тэгээд манай хоёрын үндсэн хууль адилхан. Тийм учраас ард түмэн маань ингээд төрдөө дарлуулаад, дээрмдүүлээд, боолчлогдоод, хүчгүүдээд ингээд ганцаараа бутарчаад нь шүү дээ. Ирэх ашгаар ард түмэн маань. Тэгэхээр одоогийн энэ төр засгийн одоо байгаа удирдлагын хүмүүсийг бол таавал юу гэдгийг одоо ард игдэ боолж ирж байгаа дарангууллын төр засаг байна гэж одоо үзэж байна уу? Та социализмыг дарангууллагч нийгэм байсан байна гэж хүлээн зөвшөөрдөг үү? Ер нь тэгж л үзэн шүү дээ. Тэгвэл социализмын социализмын төрийн байгууламж яг тэр чигээрээ явж байгаа. Тийм. Үндсэн зарчмууд нь адилхан явж байгаа. Тийм учраас ингээд бид нэр ингээд социалист үндсэн хуулиа болио гэдэг ийм үндсэн хуулийн санал боловсруулсан ч явж байгаа шүү дээ энэ залуучууд. Тэгээд энэ бол 92 оны үндсэн хуулийн 270 зүйл залтаас 244-т нь гар хүрээд 164-ийн шинээр бичсэн. Энэ бол төсөл санал би үзэл бодолтой байх хэрэгтэй, итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй. Тий. Тэгээд одоо тэр Төмний 76 гэдэг тэрний хилцүүлэлтэд та бас юу гэсэн энэ капиталын тухай ярьсан шүү дээ. Капитал, мөнгө гэдэг мөнгөөр олон зүйлийг хэмждэг тухай. Би бас тэрийг бас их шин сэргийг зүйл юм болгож хүлээж авсан шүү дээ. Мөнгөөр хэмждэг.
тий. Мөнгөөр одоо улс орны хөгжлийг хэмжинэ. Өнөөдрийн одоо эдийн засгийн одоо хөгжил хямралыг хэмжиж болно. Тийм ээ. За хүний одоо юу гэдэг амьдралын баталгаа, ирээдүй тий хөрөнгө оруулалт нөхцөл байдлыг хэмжиж болно. Тэгэхээр та ингэ мөнгөөр хэмждэг манай улсын өнөөдрийн нөхцөл байдлыг та яаж харж байна? Монгол улс мөнгөгүй юм чинь. Мөнгө байхгүй. Мөнгө байхгүй шүү дээ. Уул 11 12 их 80. Тэгээ одоо 11 их 80 төгрөгөл байна. Эн чинь одоо ганц одоо хөдөө аж ахуйн салбарт хүрэхгүй мөнгө шүү. Зөвхөн одоо ингээд Монгол улс нэг 10 сая толгой мал хүнсэнд энэ жил хүнсэнд хэрэглээ гэтэл 3 их 80 төгрөг хэрэгтэй шүү. Тэрийг худалдаж авах. Тэгэхээр ганц махны салбартаа хөрөлцөхгүй шахуу мөнгөтэй байхгүй. Монгол улсын нийт мөнгө. Тэгэхээр одоо хөдөө аж ахуйн салбараас дөрвөн том салбар шүү дээ. Уурхай байна. Уурхай, нефтийн салбар байна, барилгын салбар байна, үйлчлэгээний салбар байна, тий. Дөрвөн том салбар байж. Тэнд хөрөлцөхгүй. Хаана ч хүрэхгүй. Ийм жоохон мөнгөтэй. Нөгөө социализм байгуулж байхдаа мөнгөгүй нийгэм, коммунизм төрөхтэй мөнгөгүй болно гэдэг мөнгөний харилцааг ингээ хасаад багасгаад мөнгөнийхөө тоог цөөлөөд тэгээд тэр үедээ бид нэг ингээ 9 тэрбум төгрөгтэй л байсан Монгол улс. 2017 онд 9 ихний төгрөгтэй л байна. Ингээ 3 тэгин л ялгаа байна шүү дээ. 3 тэгин л ялгаа байна. Одоо 1 төгрөг байсан, 1 төгрөгөөс 1000 төгрөг болсон Тийм, тийм. 1 төгрөг байсан, төгрөг 20 мөнгө байсан, талах 1200 болцсон л байна. 50 мөнгө байсан, автобусны билет 500 төгрөг болцсон л байна. 3 тэгин л ялгаатай. Агуулгууд ямар ч ялгаалга. Цаасан мөнгөний хувьд бол яг ижлэх нь одоо 1000 төгрөг 1 төгрөг гэдэг нэг ийм цаасан мөнгнүүдийн худалдаа авах чадвар ижил тоон ижил. Махны хүн одоо 6 төгрөг байсан бол одоо 16000 төгрөг шүү. 16000 төгрөг. Тэгэхээр Монголд мөнгө байхгүй. Мөнгө байхгүй бол хөгжихгүй шүү дээ. Мөнгөөр та үйлдвэр байгуулмаар бол мөнгө хэрэгтэй. Та студид томруулбар бол мөнгө хэрэгтэй. Та төсөл хэрэгжүүл мөнгө хэрэгтэй. Хүмүүс байр худалдаж авмаар байна мөнгө хэрэгтэй. Машин авмаар байна мөнгө хэрэгтэй. Юу гэдгийг те. Экспортын бүтээгдэхүүн үйлдвэрлэмээр мөнгө хэрэгтэй. Шинээр шин зүйл их. Төр засаг цалингаа нэммээр байна мөнгө хэрэгтэй. Ажил те. Иргэдэд мөнгө байхгүй. Компанид мөнгө байхгүй. Төрд мөнгө байхгүй. Төрд мөнгө байхгүй учраас төрийн албан хаагчтай боолчлдог улс болчихлоо шүү дээ одоо. Одоо ингээд та харлаа. Монголын автобусны жолооч $400 цалин авч байна. Америкийнх 4000 авч байна. Монголын автобусны жолооч 2 хүний цалин, 2 хүний ажил хийгээд маш хэцүү замаар яваад агтлагдсан автобус бариад энэ хүнд нөхцөлд $400 авч байна. Ижил хөдөлмөрт ижил цалин авах эрэхтэй шүү. Одоо Монгол энэ ч одоо жишээлбэл одоо $400 гэдэг чинь одоо сая төгрөг шүү дээ тий. Цалин авч явах $400 цалин авч явах чинь энэ Германы эмчнэр болохоор $15000, €15000 тий авч шүү. Тэр чинь хэд вэ? Одоо баллаад тий. Одоо жилийнх нь одоо юу шүү дээ. Хүний эрхийн конвенц дээр байгаа шүү дээ. Ижил хөдөлмөрт ижил цалин авах эрэхтэй хүн. Тэгэхээр бид нэр ижлэхэнд хөдөлмөрлсөн яагаад ийм бага цалин авах хэрэгтэй. Тэгэхээр л мөнгө байхгүй байхгүй. Төрд мөнгө байхгүй. Ажилд багш нар нь цалингаа нэмүүлье, арай дэндүү хөрөхгүй байна гэхээр нь тэгвэл та нарыг ажлаас хална гэж. Тэр одоо социалист системийн үед мөнгөгүй нийгэм байгуулна, мөнгөгүй одоо хүмүүсийг мөнгөгүй байлгана гэсэн бодлого одоо ч гэсэн хэвээр явж байна гэж харагдаж байна шүү дээ. Мөнгөнийхөө тоо хэмжээ социализмын үед байсан мөнгөний тоо хэмжээ одоо ч гэсэн ижлэх. Зүгээр ингээд сонсохоор 9 тэрбум байснаар 9 их найд бол 3 тэгмиг нэмэгдсэн юм шиг тий 1000 дахин нэмэгдсэн юм шиг харагдаад байгаа боловч худалдан авах чадвар нь 1000 дахин унаад мөнгөний тоо нь хэвээрээ бид нар социализмд байсан мөнгөгүй яг хэвээрээ мөнгөгүй л хүмүүс байгаа. Тэгээ Монголын хүн амын одоо 87% нь бол мөнгөгүй хэвээрээ нөсөв шүү дээ. Яг 10% бол гайгүй, 3% бол одоо чинэлэг задарсан хэсэг гэж байгаа шүү дээ. Тэгэхээр 87% бол өнөөдрийн мөнгөгүй энэ орчинд амьдарч байна. Тэгэхээр капитал таны яриад байгаа капитал үнэлэгдэхгүй байна. Бүр капитал байхгүй шүү дээ. Капитал байхгүй. Бүр капитал байхгүй. Нөгөө Маркс чинь хувийн тий хөрөнгөчөнд байсан өмчийг булааж аваад төрийн өмч болгочих юм бол тэр амьд капитал нь өгчих юм байна. Өхмөл хөрөнгө болчих юм байна гэдгийг олж нэгээл төрийн өмч болгоцсон. Төрийн өмч болгочхоо тэр капитал нь өгчөж байгаа шүү дээ. Өхмөл хөрөнгө болцсон. Монгол улсад асар их капитал бай. Зөвхөн ашигт малтмал нэхэд
өнгөрсөн жил Дэлхийн банк 3 их $80 үнэлж штэ. Тэгэхээр нөөцийг тийм ашигт малтмалыг. Тэгэхээр 3 их $80-ыг 3 сая хүндээ хуваагаад өгөх юм бол хүн бүхэнд $100 ногдох нэ дээ. Гэтэл бид яг ийм ядуу юм гэхээр нөгөө капитал нь төрийн өмч учраас өхмөл хөрөнгө үнэлэгддэггүй Монгол улс хөгжилдөө ашиглах боломжгүй. Тийм учраас л энэ социализмын 70 жил Орос мөнгө өгөл хөгжинэ. Тийм байсан тий. Орос 11-ийн их $80 өрөвл өгж ижил бид хөгжих тухай ярих эрхтэй болдог. Ардчлалын 30 жил Америк $28 тэрбум өгж ижил тий. Төрөөнийх 11 тэрбум өрөвл шүү дээ. Одоо 28 тэрбум Америк доллар гаднаас олж ирж ижил бид нэр хөгжих тухай ярих гэдэг шүү дээ. Тэгэхээр манай орон хөгжихийн тулд яг заавал гадаадын мөнгө хэрэгтэй байдаг. Бодох ёстой шүү дээ. Өндөр хүүтэй. Зээл авч өмөөд үрч. Гэхдээ бидний мөнгө яагаад биднэрт хөгжих болцоо өгдөггүй? Бидний энэ их капитал Монгол улсад байгаа энэ их капитал яагаад биднэрт хөгжлийн эрч хүч өгөх боломжгүй байгаа юм? Энийгээ бодох хэрэгтэй. Одоо энэ ингэж тайлбарладаг шүү дээ. Жишээлбэл газрын доор байгаа одоо энэ нөөцийг бол одоо баялаг гэж тооцохгүй л гэдэг байгаа шүү дээ. Яг нөөц гээл тийш ярьж байгаа шүү дээ. Энийг чи эргэлдүүлжээж хөрөнгө оруулж баялаг болно л гээд одоо эдийн засгч нар яриад байгаа шүү дээ. Нэг хэсэг нь. Хөв дээр юу ч мэдэхгүй л социалист эдийн засгч л гэхгүй. Би танд гоё жишээ хэлж өгөх үү. Жишээ нь асхтын мөнгөний орд чинь төрийн өмчлөлт өхмөл хэлбэрээр байж шүү дээ тий. За асхтын мөнгөний ордон дээр аал эцэнч жалга, ашиглах технологи, ноу хау жалга бүр тэрэн лугаа очихч боломж байхгүй Оросын талаар тойрч очиж байгаа шүү дээ тий. Тэгэхээр асхтын мөнгөний ордон дээр тэзүүч байхгүй байна шүү дээ. Тэгэхээр энэ асхтын мөнгөний ордыг капитал болгоод эргэлтэнд оруулж чадах нь харъя л да. Асхтын мөнгөний орд чинь за нэг 30 мянган тонн юу юм а да. Мөнгө байгаа маа да цалинцгаа мөнгө. Тэгээ тэрийг ингээд дэлхийн зах зээл дээр тиймэрхүү үнэтэй байд юм байна гэж тооцоолж ирсэн нь хүн бүхэндээ ингээд хувьцаа болгоод өгч ил да танд 3 сая иргэндээ 100 ширхэг хувьцаа болгоод өгч ил да нэг 10 кг мөнгөтэй тэнцгэнэ шүү дээ тэр хувьцаа нь өглөө хувьцаа болгоо өглөө та тэрийг зарлаа капитал болгоод эргэлтэнд оруулж чадчих байгаа юм. Хөгжилдөө хүч болгоод ашиглаж болох уу? Та тэр өөрийнхөө хувьцааг зарж болно, барьцаалж болно, зээл авч болно, бусдад шилжүүлж болно, өвлүүлж болно, Ийм боломжийг нээчих юм бол энэ капитал болоод танд хөрөнгө болоод та тэрийг ашиглаад мөнгө бүтээгээд амьдралаа сайн сайхан болгоод явж болох нь уу? Тэр мөнгө тэндээ байж л байгаа. Асхтын мөнгөний ордыг 2 дахин үржүүлээд энд капитал болгоод ашиглаж болох нь шүү дээ өнөөдөр. Энийг Кейнс гэж хүн ийм онол аксиом хэлж байгаа шүү дээ. Афоризм. Удаан эдлгээд хөрөнгийг капиталжуулаад өнөөдөр мөнгө болгож болно гэж. Энэ юу гэсэн үг юм? Удаан эдлгээд хөрөнгө нь байна уу? Тэр уурхай байна уу? Байна. Энийг хувьцаа болголоо гэдэг чинь капиталжуулчлаа гэсэн үг. Тэгээ та өнөөдөр мөнгө олж болох юм шүү дээ. Ирээдүйд олох ашигаа өнөөдөр мөнгөжүүлж болно гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр заавал газар доороос гаргаж ирээл ингэж капитал болохгүй нь шүү дээ. Тэгэхээр дэлхийн нөөц тодорхой байх юм чинь. Тэгээд тэр дэлхийн зах зээл дээр мөнгөний ханш өслөө гэж үзье те. Цалин цагаан мөнгө одоо Лондонгийн металлын бирж дээр үн өсөх юм бол танд байгаа хувьцааны үн өсөх нь шүү дээ. Тийм байгаа үстэй. Тэгэхээр 5 толгой нүүрсийг бүгдийг нь ухаж гаргаж ирж ижил хүмүүс баян болох ёстой биш байхгүй юу? 5 толгой бүр ажиллахгүй байсан ч 5 толгойг энд 2 дахин үржээд хувьцаа болгоод бид өнөөдөр мөнгөжүүлж ирээдүйд олох орлогоо өнөөдөр мөнгөжүүлж болно гэж Кейнс хэлээд байгаа ч тийм. Тэгэхээр энэ капитал болж байгаа. Шумпетер шилсэн байдیں۔ Өмчлөх эрх бол мөнгөний эмисийн суур болдго юм аа гэж. Одоо танд ингээд хувьцаа болгоо танд өгнө та өмчлөх эрхтэй болсон байна. Ой та тэр хувьцаагаа эргэлдүүлэхэд нэмэгдэл мөнгө хэрэгтэй болох нь шүү дээ.
Тэгэхээр төр мөнгө үйлдвэрлэж болох нь шүү. Тэгэхээр Шүмпетр гэж ингэж хэлж шүү. Өмчлөх хэрэг бол мөнгөний эмисийн суур болдго юм а гэж. Мөнгө нэмж хийх. Тэгэхээр бид нэр 11-ийн их найд төгрөгтэй. 11-ийн их найд төгрөгтэй. Дотоодынхаа нийт бүтээгдэхүүний 40% л чүү тэнцэж штэ. Хятад бол дотоодынхаа нийт бүтээгдэхүүнээс хэд дахин их юантай юм бэ? Мэдхгүй тэр таашгүй. Дотоодынхаа нийт бүтээгдэхүүний 3.1-тэй тэнцүү мөнгийг ганцхан 17 онд хэвлжих шишээний байна шүү дээ. Тэнд. Тэгэхээр мэдээж 10, 20, 30, 100 дахин ч их юантай байж. Тэр мөнгөний тоо бол одоо асар их. Тэр нууц, тэдний улсын нууц асар их юан байгаа. Тэр юанаа танаа үйлдвэрт хэвлсэн юанаа танаа үйлдвэрт өглөө. Та гутал үйлдвэрлэж чинь гэж бод. Танаа үйлдвэрт өглөө. Та тэр юанаа аваад гутал үйлдвэрлээд гутлаа дэлхийн зах зээл рүү доллар болгоод зарлаа. Буцаж орж ирлээ. Буцаад доллар болоод ирэхдээ танд өгсөн юанаас их доллар орж ирнэ үстэй. Ягаад гэвэл ашиг шингэсэн байгаа шүү дээ чинь. Ингээд сая хэвлсэн юанаа баталгаажуулчих шүү дээ. Өөр ашигтай. Тий. Тэгэхээр бид нэр мөнгөнийхөө тоог нэмэх ёстой байгаа үстэй. Дотоодынхаа нийт бүтээгдэхүүний 40% тэнцэж байгаа тийм бага мөнгөтэй байж болохгүй. Тэгээд бид яаж хөгжих юм? Харин ч тэр дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг юм чинь одоо жишээ нь мөнгөний чинь тоо хэмжээ дотоодынхаа нийт бүтээгдэхүүнээс их л байх ёстой үстэй. Танд байгаа хөрөнгөнөөс таны олсон ашигч бага байгаа үстэй. Тэг нь үстэй. Та мөнгөгүй ээж та 10 төгрөгтэй ээж тэрбум төгрөгийн ашиг олж чадах уу? Яаж чадах? Ямар ч үндэс. Та тэрбум төгрөгтэй ээж харин сая төгрөгийн ашиг олж болно. Тийм шүү дээ. 1% тэгэхээр мөнгөө өсгөж өгч дотоодын нийт бүтээгдэхүүн чинь өсөх нь зүй ясны хэрэг шүү дээ. Тэгэхээр манайх хөгжиж байгаа бүх орныг ингээл аваад үзэх юм бол дотоодынхаа нийт бүтээгдэхүүнээс их мөнгөтэй байгаа. Манайх харин ийм бага мөнгөтэй байж 11 их найд төгрөгтэй байж яаж 28 их найд төгрөгийн дотоодын нийт бүтээгдэхүүн үйлдвэрлээд байгаа юм бэ? Ягаад ингэж яваад байгаа юм бол? Ягаад ингэж ийм бодол бариад байгаа юм бол? Энэ олон улсын валютын сангийн тэр шахалт шаардлага. Олон улсын валютын шахал шаардлага шигжтэй. Тэгээд одоо дэлхийн мөнгөний бодлого тийм байна. Энэ олон улсын валютын сангийн барьж байгаа бодлого нь нөөцийн валютаа 5 орондоо таарч чинь бусад бүх орондоо таарахгүй. 2 жилийн өмнөөс эхлээл 180 хэдэн гишүүн оронтой 140 хэдэн орныхаа эдийн засгийг сүрүүлж шít. Валютын сангийн бодлого чинь. Тэгэхээр энэ чөлөөт мөнгөний бодлого маань хөрөвдөггүй мөнгөтэй улсад огт таарахгүй. Хөрөвдөггүй валют. Монголын валют хөрөвдөггүй валют. Хөрөвдөггүй валютууд валютууд таардаг онол таарахгүй. Тэгэхээр хөрөвдөггүй гэдэг чинь угаасаа валют биш. Үндэсний валют мөн. Үндэсний валют мөн. Үндэсний их орон дотроо бол юу ч худалдаж авч болно. Хятад руу гараад төгрөгөө бариад талах авч болохгүй шүү дээ. Орос руу болохгүй, Америкт болохгүй шүү дээ. Гэтэл Америк мөн бүх дэлхийд юу ч авч болно шүү дээ. Тэгэхээр энэ хөрөвдөг валютууд тэр валютын сагсанд байгаа 5 валюттай бол таардаг бодлого. Одоо манай Монголд чинь одоо доллар хөрвж байна, йен хөрвж байна, вон хөрвж байна, рубль хөрвж байна тий. Одоо евро хөрвж байна. Бүгд хөрвж шүү манай Монголд бол. Тийм Монголд чөлөөтэй хөрвдөг, хагас хөрвдөг, огт хөрвдөггүйгээ 3 хувааж байгаа шүү дээ бүх валютыг. Чөлөөтэй хөрвдөг нь тэр 5 валют байхгүй юу? Доллар, евро, йен, юан гэдгээр тий. Бүх оронд хөрвж чадж байна. Хагас хөрвдгүүд нь саяын таны тэр нэрлдэг нэг хэд байхгүй хэдэн валют. Манай огт хөрвдөг. Манайх огт хөрвөхгүй мөнгөтэй вэжж ягаараа нөгөө галуу дагаж хэрэг хөлөө хөлдөө тий. Болохгүй байхгүй юу? Та бас хэлжсэн шүү дээ тэр хэлцүүдээр хэлжсэн тэр мөнгөний одоо тэр 20% тийм ээ 20-ийн 55% энэ одоо гадаад валют ингээ орлоод ирэхээр энэ үндэсний валютад одоо маш хүн цохилт үүсдэг гэж. Үндэсний валют нь устдчихдаг гэж. Устна тийм устна. 2 жилийн өмнө Аргентин, Эквадор хоёрын үндэсний валют устдсан. Ер нь одоо 60-70 орон үндэсний валютгүй байгаа. Одоо ингээд төлбөр тооцооны үүргийн 20% манай төгрөг алдах юм бол
хадгаламжийн үүргийнхаа бас тий төлбөр тооцоо хоримтлынхаа үүргийн 20%-ийг л алдах юм бол манай төгрөг ингээл аюултай байдалд орж байгаа юм байна л да. Устдах тий. Устдах аюултай байдалд орж шахтан тий. Тийм шахагдаад зах зээлээсээ шахагдаад эхлэх юм шүү. Үндэсний валютын шахтан тий. А гэтэл манайх төлбөр тооцооны 33% доллар гадаад валют руу шилжсэн байна. Хадгаламжийн 55% валют руу шилжсэн байна. Энэ чинь манай төгрөг яг үхлийн ирмэг дээр байж штэ. Тэгээд энэ төгрөгөө устгаал манай үндэсний одоо тооцооны төлбөр тооцооны хэрэгсэл доллар мөн ингээл зарлахыг долларч үзэгдэл гэж нэрлэдэг гинэ. Гожи колоничлаа арай зөөлхөн нэрлэдэг нь үгүй юу? Одоо юанч гэж байна бас тий. Тэгээд одоо 2016 оны 10 сараас юан маань нөгөө нэг хөрвдөг валют ороод дэлхийн валютын сагс руу орсон. Нөгөө 5 том валютын нэг болсон. Тэгээ одоо юанчдаг болсон. Дэлхий юанчдаг болсон. Одоо юаныг үндэснийхээ мөнгөнд тэмдэгт гэж зарласан Африкийн орн байгаа шүү дээ. Африкт 2 орн байгаа л. Тэгэхээр манай Монгол банк бол энэ дээр анхаарах хэрэгтэй. Манай улсын хурл анхаарах хэрэгтэй. Засгийн газрууд дээр энэ дээр анхаарах хэрэгтэй. Энэ чинь маш чухал асуудал байна шүү дээ энэ чинь. Тэгэхээр энэ чинь яг энэ бидний бичсэн номны чинь 82 гарчиг байгаагийн нэг л гарчиг шүү дээ. Нэг л гарчиг. Тэгээд бид нэр ямар санал дэвшүүлж байгаа гэж. Ямар санал? Ямар одоо мөнгө бид нэр их мөнгөтэй болъё гэж мөнгөө хэвлэх гэхээр чинь нөгөө инфляц гэдэг амар юм байгаа гэдэг ба шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр мөнгөө хэвлэх их болгоё. 11 их 80 төгрөгийг өгөөдөө 40 болгоё. 40 их 80 болгох ёстой. Тэгжээж хөгжил өшөө цаашаа ирч хүчээ аав шүү. Тий одоо манайх шиг нэг уул уурхаатай ийм газрын нөөцтэй тий. Тэгээд танд хөвцөө зөндөө өшөө. Танд капитал өгчөөд та тэрийг эргэлдүүлэх мөнгө хэрэгтэй шүү дээ. Тий. Тэгэхээр мөнгө хэвлэх гэхээр ханш унах гад ийм аюултай үзэгдэл яваад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол тийм санал тавьж байгаа. Алтан төгрөгтэй болчих. Тэр алтан төгрөг гэдэг нь юу гэхээр нөгөө 20 мянган Кувейтийн динар шиг болох нь шүү дээ. Динар. 20 мянган ийм нууцлын металл ялтсан байгаа шүү дээ. Тэр металл ялтсыг аваад оронд нь 0.2 г алт хийчихье. За. Яг ханшинд нь таарсан байхгүй юу? Өнөөдөр Лондонгийн металлын бирж дээр 1 г алт 100 мянга орчим төгрөгтэй ингээ хэлбэлцээ байж шүү дээ, тий? Төгрөгөөр бодохоор. Тэгэхээр 20 мянгад чинь яг 0.2 г алт тохирч байгаа байхгүй. Тэгэхээр 0.2 г алт хийчихээ ханш хийзэж байна байхгүй. Тэгээ хэд бол хэдэн төгрөг үүдэрч болно. Тэгэхээр хөрвөдөх юм уу? Хөрвөн шүү дээ. Бүх валютууд алттай хөрвж байгаа. Манай мөнгө өөрөө ханшинтай тохирсон алттай. Манайхтай бүх яг алтыг жижиг тооцоод бүх орны валютууд манайхтай алттай хөрвж байгаа юм шиг хөрвөн. Манайх алттайгаа бол тогтмол. Супер мөнгө болно шүү. Энэ бол гайхамшигтай санаа гэж бодож байна. Хин нэг нь ийм асуудал дэвшүүлэх ёстой яа да. Тийм шүү дээ. Тий. Тэгэхээр тийм ийм асуудал дэвшүүлж байгаа. Ер нь тэгээд дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 40% тэнцвэрч Монгол төгрөгтэй байна гэдэг бол хүү хизээч буухгүй гэсэн үг шүү дээ. Тийм биз дээ. Эрэлт ийм их байж гин. Тэгээд инфляц дандаа 7-8% байж гин. Тэгэхээр банкуд чинь иргэдээс 13% үүдтэй мөнгө татаж авчирчаа тэрийг 20 эдгээр өгөхөөс өөр яах юм? Банкын буруу биш дээ. Банкнуудын буруу биш. Энэ мөнгө хөлд өндөр байгаа чинь. Таны номон дээр бас нэг ийм анзаарч юм юмсаа энэ татварын уян хатан бодлого гэж бичсэн байл шүү дээ. Татвар авдаггүй ийм хэмжээс татвар авна гэдэг тийм энэ хөгжлийн бодлого байсан. За энийг тодтогч хэлээч. Бүх капиталын төр өмчилж байгаа бол татвар авдаггүй зарчимтай байхгүй юу? Яагаад та ямар ч капиталгүй бол танаас ямар татвар авах юм бэ? Тийм биз? Би төр байж гин. Манай социализмын татварын алба байгаа үуч ийм учиртай шүү дээ. Бүх өмч хөрөнгө мал бүгдийн төр өмчлөлтөө авсан учраас танаас ямар татвар авах вэ? Танд харин айгүй баг цалин өгж байгаа шүү дээ. Та улсад ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр тийм бүх капиталын төр нь өмчилж байгаа орнууд татварын албагүй л байхаас аргагүй шүү дээ. Энэ бол социализмын загвар. Одоо капиталист загвараа хар. Бүх улсын бүх капиталыг ард түмэн эзэмшдэг хуваагаа өгсөн. Тэгээ тийм учраас төр өөрөө өмчгүй хөрөнгөгүй ард түмнээ тижих ёсгүй боломжгүй тийм онолж байхгүй. Тэгээ тийм учраас одоо төр өмчгүй мөнгөгүй юучгүй юм чи одоо
төр ажиллахын тулд нөгөө ард түмнээс мөнгө авна шүү дээ. Татвар авна шүү дээ. Хураамж. Тий. Тэгэхээр социализмын татварын алба байгаагүй одоо татваргүй орнууд байна. Татваргүй байх боломжтой. Америкч гэсэн бас орлогоос хамаарч татваргүй гэсэн бичсэн байдаг шүү. Тий. Тэгэл одоо татвартай за одоо бүх хөрөнгөний Америк жишээ нь бүх капитал ард түмэнд өгсөн. Тэгээд одоо Америкийн төр татвар авъя гэж шүү дээ. Юунаас татвар авах вэ? Зөвхөн ашигаас татвар авъя гэж байгаа мууж улс байна. Орлогоос биш тий. Тийм орлогоос биш. Орлогоос татвар авна гэдэг бол дээрэм, тонол, хүчирхийлэл, хуульчилсан, дарангуйлал хүний эрхийг зөрчиж байгаа байхгүй. Өнөөдөр татварыг багцуулах тийм шүү дээ. Манай бүх голлох татвар орлогоос авч байгаа шүү дээ. Тийм учраас ядуу хэсэг маань улам ядуураад байгаа шалтгаан шүү. Татварын дөрвөн том зарчим байна. Хүний ба иргэний эрхийн тунхаг дээр татварын дөрвөн том зарчим байна. Бололцоог нь харгалзаж татвар тогтоогооч. Нэгдүгээр зарчим. Хоёр. Тэгш татвар тогтоогооч. Гурав. Татвараа өөрсдөө тогтоох хэрэгтэй ард түмэн. Дөрөв. Татвар тогтоох үндслээ ард түмэн шийдэх хэрэгтэй. Тэгээ энэ дөрвөн том татварын зарчим манад огт хэрэгжихгүй байхгүй. Бололцоог нь харгалзан татвар тогтоох ёстой гэж шүү дээ. Арчилсан л орон юм бол бололцоог нь харгалзан татвар тогтоох ёстой. Дахир дутуу хүнээс татвар авч болох уу? Хүүхдээс авч болох уу? Хөгшдөөсөө авч болох уу? Гэт болохгүй байхгүй. Бололцоог нь харгалзан татвар тогтоох. Тэгэхээр ашиг олоогүй хүнээс татвар авахгүй шүү дээ. Орлогоос татвар авчихаар энэ нөгөө дахир дутуу хөгжлийн бэрхшээлтэй ахмад настай хүүхэд хөвөө гэдэг ингээд янз янзын татвар төлөх бололцоогүй хүмүүсээ татварлаад байгаа шүү дээ. Одоо нэмэгдсэн үртгийн албан татварыг та хар л та. Ард түмэл төлж байгаагаа сайн мэддэг болоо шүү дээ. Тийм шүү дээ. 100% нэмэгдсэн үртгийн албан татварыг ард түмэн төлдөг юм байж дээ. Нөгөө бололцоогүй хэсэг хүүхэд маань тэ өгчний сүгээ хөхтэй хүүхэд маань татвар төлж байна. Тэтгэврийнхэн маань тэтгэврээсээ нөөтийг төлж байна. Тийм учраас 100% буцааж өгөх ёстой шүү дээ. Одоо манай 2% буцааж өгч байгаа шүү дээ. Энд чинь улс орнд бол жишээлбэл нөөтийн буцааж 100% олгодог бол манайд 2% буцааж өгч байна. Тэгээ энэ чинь бас дээрэм. Тэгээд нөгөө ард түмэнд капиталын өгөөгүй төрийн өмч хэвээрээ байна одоо. Социализмын инээс садгалагдсан хэвээрээ байгаа үстэй. Бүх байгалийн баялаг газар үндсэн хуулиараа төрийн өмч мөн гэж бичсэн байгаа. Ард түмний өмч гэж ерөөсөө бичээгүй байгаа шүү. Ард түмний мэдлэлд төрийн хамгаалтанд төрийн өмчлөлт байна гэж байгаа. Тэгээд бүх их хурлын гишүүн байгалийн баялаг бол ард түмний өмчүүгээ худлаа яриад байдаг. Үндсэн хуулиа мэддэг. За манай Монголын эдийн засаг бол одоо би энэ инфляцийн сонгодог онлын хоцрогдол гэдэг хэсэг байна л да. Тэгээд энэ дээр хэлсэн живсийн эдийн засаг өөрөө хөвөн гарч ирдэг байл гэж. Тэгээд манай эдийн засаг бол хөгжиж гарч ирж чадахгүй. Тийм үү? Живсийн эдийн засаг шүү дээ. Кенси үг байхгүй юу? Тийм. Живсийн эдийн засаг, живсийн хэвээр байхгүй. Нөгөө 1910-ад оноос эхлээл нөгөө Англи, Америкийн эдийн засаг чинь ингээд живээд исэн байхгүй юу? Унаад исэн гэсэн үг тийм. Далайн орол руу ингээд живээд байгаа байхгүй юу? Тэгээд нөгөө лисферэ зарчим гэдэг байгаа шүү дээ. Төр битээ оролцсон, юунч битээ оролцсон тийм. Ийм тийм гэдэг байгаа үстэй. Үл үзэгдэгч гарал зохицуулдаг энэ живсийн эдийн засгийг живж яхад нь үл үзэгдэгч гаргаж ирэх юм байна гэдэг Француудын онол биш үү лисферэ зарчим гэдэг. Тэрий чинь энэ Кейнс гэдэг хүн эвдсэн. Эвдэхдээ юу гэсэн гэхээр айгүй тийм онцгой нөхцөл байдлаар мөнгийг авч үзээд мөнгөний тоо хэмжээ хоёроор энэ живж байгаа эдийн засгийг нэг удаа так гэд дэм өгч хэрэгтэй юм байна гэдгийг нээсэн хүн баггүй. Кейнс чинь. Одоо та хараа л та. Живсэн эдийн засаг живсэн хэвээрээ байна гэж байгаа чинь ингэж байгаа байхгүй. За эдийн засаг он чинь тийм манад хямрал явж штэ. Тэгээд бид нэр хямрал явж байгаа гэдэг мэдээллийг нөгөө үл үзэгдэгч гар чинь зөөгд байх нь штэ. Хөөе эдийн засаг хямар олон хямар чинь одоо дахиад хямарна шүү гэсэн мэдээлэл зөөгд байхаар нөгөө үйлдвэрлэл хөгжихгүй тийм. Үйлдвэрлэл хүн хөрөнгө оруулахгүй ш дахиад хямруул яана гэж айгаад. Тэгэхээр үйлдвэрлэл байхгүй бол ажилгүйдэл ихсэн. Ажилгүйдэл ихсэх юм бол худалдан авалт багасна. Нөгөө үйлдвэрлэл дахиад багасна. Тэгээд ажилгүйдэл дахиад ихсэн. Ингээ ийм хямралын гурвалжинд орчоод нөгөө хямралын мэдээллийг л үл үзэгдэх гар маань зөөгд тахна шүү дээ. Тэгэхээр живсэн хэврээл байгаад идэв юм л.
Тэгэхээр Кейнс гэдэг хүн чинь мөнгөний хүүгийг багасгачих. Эсвэл жоохон мөнгө хевлээд ийшээ өгчих гэхээр ингээ мөнгө өгчгөр ард түмэн нөгөө гадаа гүйж гараа түүцнээсээ талах малах юу гэдэг те худалдаа даваад эхлэх нь шүү дээ. Тэр нь үйлдвэрлэлээ дэмжиж ажил те ажлын байр нэмэгдээд тэгээд ажилгүйдэл багасаад ингээд энэ хямралаасаа гараад нөгөө живсэн эдийн засаг руу живж байгаа эдийн засаг руу так гэж жоохон түлхэц төр өгч чадах юм бол нөгөө эдийн засаг чи хөвөө гараад ирэх юм байна гэдэг онлыг нээсэн юм баггүй. Энэ одоо нэгэнт одоо энэ капиталист намын тонгож байгаа учраас энэ одоо үнэтэй холбоотой юм их байгаа байхгүй. Үнэтэй холбоотой тий. Тэгэхээр энэ одоо суур үнийг чөлөөл, үн чөлөөл гэсэн юм байгаа. Тэгэхээр манай монголч одоо үн чөлөөл дуусаагүй юу? Дуусаагүй байгаа шүү дээ. Одоо нэг эрчим хүчний үнэгээд одоо өмнөд өссөн шүү дээ. Дуусаагүй. Эрчим хүч, уус, дулаан одоо бүр махны үний чи хүртэл төр тодорхойлоод нөөцийн мах бэлдээдсэн. Саяхнаас болчихсон дахиад энэ жил нөөцийн мах бэлдээл шүү дээ. Тийм үү. 1996 онд Инх сайхан иргэн сайд болохдоо суур үнэ чөлөөлнө гэж явж ирсэн шүү дээ. Тэгээ яг энэ нөгөө нэг энэ капиталист онлууд баггүй дээ. Энэ онлуудыг ингээ хэрэгжүүлэхгүй хагас социалист, хагас капиталист байгаад байх юм бол манай орон саар мужаал гэдэг. Саар мужаал байна. Хаус нийгэмд байна. Онолгүй. Ийм баггүй да. Капиталист нийгэмд амьдрах арга байна уу? Байна. Капиталист нийгэмд өөр юм гэсэн амьдрах арга байна. Ёс суртахуун байна. Чиг хандлага байна. Үнэт зүйл байна. Онол философи байна. Хүн сайхан амьдрах тэнд болох уу? Болно. Бүх хүнд капитал өглөө ашиг олох юм бол төрийн татвар авлаа. Төр өөр юунч оролцохгүй цомхон хязгаарлагдмал тэгээд бүх хүн сайн сайханд амьдрч ийн энэ солонгос одоо бидний очихыг хүсэж байгаа бүх орон капиталист орно шүү дээ. Социалист нийгэмд амьдрах арга байгаа. Социалист нийгэмд амьдрах арга бий, үнэт зүйл бий, ёс суртахуун бий, онол философи бий, бүгд бий. Тийм учраас энэ хоёрыг чинь цогц нийгмийн байгууламж гэдэг байгаа байхгүй юу? Тэгээ социалист нийгэмд бол бид ингээд бүх өмчөө төрдөө нийлүүлчихэд тэр өмчөөс олсон ашгаа бүх хүнтэй ингээд тэгш хуваарлдаг ийм нийгэм мэдээж хэрэг гойлгочин байхгүй тий ингээд өсөж өгөхгүй нийгмийн ёс суртахуун маш өндрөө их оронч үзэл дээцэгтэй харамсалтай ганцхан үзэл санаан дээр тогтцсон. Тэгээд нөгөө хувь хүний итгэл үнэмшил, бүтээл, сүйтгэл одоо юу гэдгийг ганцхан үжил бодлыг илэрхийлэх эрх чөлөө байхгүй эднэр гэдэг энэ маш олон үнэт зүйлүүд дутуу байсан учраас капитализмтай гүйцэтгэхгүй юу. Тэгээд энэ социализм маань яагаад энэ капитализмд гүйцэгдчихв? Социализм сайжруулъя гэдэг социалист орнууд цуглаад 86 онд хурал хийсэн чинь л эрдэмтэд нь социализм цаашаа хөгжих боломжгүй болцсон юм байна. Капитализмын ийм зүйлүүд нь асар их сайн учраас цог хөгжчлөө. Бидний ийм муу учраас хөгжихгүй байгаа юм байна гэд социализмаа зогсоосон. Тэр одоо ингээд өөрөөр хэлж нэг хоёр нийгэм гэж социалист капиталист гэсэн хоёр нийгэм байдаг. Тэгээд одоо жишээлбэл та ус өөр үзчихсэн. Би жишээлбэл Европ орнуудаар явж байсан, Скандинавын орнуудаар явж байхад надад тэнцээ бол үгдийн капиталист системч байгаа хэрнээ социалист систем маш олон тийм шигтгэнүүд байгаа байхгүй. Тэгээд тэнд бол яасна сонгодог маягийн капитализм юм уу байм шараад байгаа байхгүй. Тэнд юу гэдэг нэг хариуцлагын тогтолцоо энэ хөгжил гэхдээ хүнээ хайрлах тий хүнлүүгээ чигсэн нийгмийн бодлого энэ нарийн одоо хэрэгжиж байна. Одоо жишээл норийг бол жишээлбэл одоо ярьж шүү дээ баялгаа хуваарилдаг, ногдлоош хуваарилдаг энэ системүүд нь юу гэдэг одоо хамгийн аз жаргалтай орнуудын тоонд энэ орнууд орж шүү дээ. Скандинавын орнууд орж байна. Финланд, Швед, Швейцар, Дани гэдэг тий. Би бол тэрийг хараад авахгүй нэг тийм нийгмийн хувьд л аюу тийм ийм баг хослон шин чанартай хараад авахгүй. Тэгэхээр яг Швед маягийн социализм гэдэг бид нэр социалист 28 орон Шведчин социалист биш шүү дээ тийм биз дээ. Швед хөгжөөд байсан тэгэн гот Швед социализм. Швед маягийн социализм гэж социализмаа магтах гэдэг байхгүй юу? Нөгөө хоцроод байна шүү дээ тий Америк, Англи, Япон амар хөгжөөд социалистууд хоцроод ангууд тэнд нэг Швед гэдэг нэг дундыг баримталж байгаа эднэргээд Оросны хаяанд байгаа юм чи айж байгаа шүү дээ. Тэгээ дундыг баримтлан гэсэн орныг Швед маягийн социализм хийжлээ. Энэ хар социализм ийм сайхан гэдэг. Тэр үлгэр одоо ч үргэлжилж байна. Швед бол капиталист орн. Энэ капитализмын үнэт капиталист орн хэрнээ зөв тийм
Социализмын юм шигтгсэн юмуд байна хараад байгаа байхгүй. Гэхдээ яг л өндөр ёс суртахуун байна, боловсролын систем төрөөс олгоны эрүүлмэд үнгүй гэдэг нь энийг социализм гэдэг байгаа байхгүй. Гэхдээ тэр хаа байсан 1800 онд энэ капиталист орнууд чинь хүүхдүүдийг үн төлбөргүй сургаж л байсан биз дээ. Тэгэхээр би энэ номон дээр социализм, капитализм хоёрын ялгааг тий ингээд олж бичигээ. Тэгээд найзтайгаа яриад бит хоёр зүтгээд социализм, капитализм хоёрын 28 үндсэн ялгааг гаргаж тавьсан байхгүй. Тэгээд тэрийг унших юм бол юу вэ гэж ойлгол явна. Тэгэд ер нь бол энэ сая тэр алтан төгрөг гэдэг шиг тийм эрс өөрчлөлт шинжилт хийхгүй бол болохгүй. Энэ 15 том зүйл байна. Энийг одоо хөгжил дэвшилт хүрэх 15 аргач гэдэг юм уу тий? Үндсэн хуулийн 15 шинжилт гэдэг юм уу? Юу гэж нэрлэж болохоор тийм 15 өөрчлөлтийн тухай асуудлыг энэ номонд бичиж өгсөн байхгүй бид нэр. Тэгэхээр хэрвээ манай 15 өөрчлөлтийг 15-ын 2 жилийн дотор хийж чадах юм бол бид нар Японыг хол хаяна. Хөгжлөөрөө дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ тэр одоо бүх үзүүлэлтээр Японыг хол хаяна. 2 жилийн дотор. Хөгжил гэдэг чинь тийм 50 60 жил яаж хийх вэ? Гэхдээ харин энэ 15 тэгээ энэ номонд та тань ганц өгүүлбэрээр хариулах боломжгүй шүү дээ би. Ийм зузаан ном бичээд байхад л өшөө хариулаагүй сэдв үлдээд байгаа шүү дээ. Тэгэхээр энийг л хэрэгжүүлэх юм бол Монгол улс 2 жил Японы зүгээр. Тэгэхээр Монголын ардыг бол аз жаргалтай амьдрна. Гэхдээ чи агуу байсан орны иргэд агуу л юмыг хүлээж байгаа. Агуу байсан улс орон агуу л улс байх ёстой байхгүй. Тийм учраас тэр гудамжинд яваа имээд Африкаас гоё улс болцсон байгаа ч таалагдахгүй байгаа шүү дээ. Яагаад гэвэл Хятад Америкаас гоё болохгүй байна гэж уурлаад байгаа шүү. Энд чи агуу төвөгтэй орныг агуу л ирээдүйд хүлээж байгаа. Агуу юмд л манай ард түмэн сэтгэл хана шүү дээ. Агуу том хүсэл мөрөөдөл, агуу том итгэл найдвар. Тэгээ бас тэр эмээ ихтер би сарж байгаа байхгүй тэр эмээ бас яг өнөөдрийнхөө байдлаас сэтгэл хангалуун байж болох боловч маргаашийн үр хөөхөд ачцээ энэлрээ хараад бас тэрнийхээ аж амьдралыг сайжруулах үүднээс бас бухимдаад авах л та. Би бас тэгж харж авах. Та нөгөө талаас харж байна те. Агуу үндэстэн учраас агуу нэг чинь гэдэг. Би бас нөгөө талаас бас тэгж харж Монгол хүний бас онцлог ба шүү дээ. Үр хөөхтэй ирээдүйг гэх те. Гэхдээ Чингис хааны 230 бие нэгийг алдсан чинь нөгөө тойрхон хаатан. Нөгөө юугийн нэг алдсан хүний шийдэх гэсэн чинь яах юм битээ шийдэх. Чи аль нь ч адилхан Чингис хааны хүүхэд шүү дээ. Үр сад тий. Үр сад шүү дээ. Хоёулаа л хаан болъё гэж бодож байгаа шүү дээ. Тэгээд нэг л хаан хэрэгтэй шүү дээ. Тэгээд энэ Монголын бүх монголчуудад тий агуу байсан үеэ санагалзаад тий бүх хүний дотор байгаа. Монгол хүний дотор томоос том очир эрдэнэ байгаа. Тэрийг бид яаж гэлцүүлэх вэ? Монгол хүмүүс бол их үндэстэн шүү дээ. Их үндэстэн бол агуу үндэстэн тий. Их үндэстэн Монгол гүг энэ хараа Америк өөрийн гэсэн бичиг үсэггүй. Манад 5 том 6 7 жижиг бичиг үсэг зохиосон ард түмэн хаана байна? Энэ дэлхий дээр нэг 7 8 гүрэн улс байгуулагдсан бол 4-ийн энд байгуулсан. Хүч агуу хүмүүс байхгүй. За одоо ингээд та ярьлаа шүү дээ алтан төгрөг гэдээ ярьсан. Тэгээд мөнгө бол их том хэмжүүр хараад байгаа байхгүй. Би бол үндэсний валютуудыг жишээлбэл одоо шүү дээ доллар бол хөргөдөг маш том валют. Яг энэтэй адилхан Азаас бол йен байна. Йен гэдгийг ардал Японы улс байна. Тийм ээ. За тэгээд одоо евро гэдэг байж тий. За энэ дээр Герман улс ард нь байж тий. За фунт стерлинг бол Англи улс гэдэг юм уу. За ийм одоо ийм мөнгө тэмдэгт одоо дэлхийн эдийн засгийн зах зээл дээр хоёрч байгаа шүү дээ. Хөрвдөг тий. Одоо энэ дээр нэмээд юан орж ирж байна. Тийм үү? Юан. Тэгэхээр энэ улс энэ мөнгө тэмдэгтүүд бол энэ улсын хэр хүчрэг улсуудыг илэрхийлж байна. Мэдээч шүү дээ. Тийм. Хүчрэг улс гэдгийг хүлээн зөвшөөрөөд олон улсын валютын сан сагсандаа аваад юаныг 2016 онд авлаа шүү дээ. Тийм. Тэгэхээр дэлхий хятад итгэж байна. Дэлхийн хөгжилд хятад итгэж байна. Дэлхий хятадын валютад итгэж байна л гэж шүү дээ. Тийм. Улс орон одоо хөгжөхөд за юу хэрэгтэй вэ? Хов хүнээс ч юм уу, усаас ч юм. Юу хэрэгтэй? Би бол ингэж бодож байна.
улс орон хөгжих дөрвөн зүйл хэрэгтэй. Улс орноос төр засгаас те хоёрхан зүйл, улсын хэмжээнээс хоёрхан зүйл нэгж чинь хөгжихэд. Ард түмнээс хоёрхан зүйл нэхнэ. Ард түмнээс юу нэхэх вэ? Ард түмэн гал ирмэлзэлтэй байна уу? Ард түмэн хэрэглээний тэмүүлэл өндөртэй байна уу гэж энэ хоёр зүйлээс улс орон хөгжихийг ард түмнээс шаарддаг. Улс орноос нь болохоор капиталын нөөц байгаа юу, засаглалын нөөц байгаа юу гэж хоёрхан зүйлээс шалтгаална. Ерөөсөө энэ дөрвөн зүйлээс шалтгаална. Энэ дөрвөн зүйлээс 3 нь хангалттайгаас 1000 дахин их бий. Хангалттайгаас 1000 дахин их бий. Ард түмэнд хөгжих манай ард түмэнд хөгжих нөхцөл нь төгс байна. Нөгөө гал ирмэлзэлтэй хүн бүхэн Чингис хаан. Айгүй гал ирмэлзэлтэй ард түмэн байхгүй. Энийг зүгээр ингээд тооноос харж болно шүү дээ. Аж ахуйн нэгжийн регистрийн санд 126 мянган компани байна гэдэг чинь 193. Бүр 193 болчих штэ. Тэгвэл тэгэхээр ингэж штэ. Насанд хүрсэн хүмүүсийн 10 хүн дутмын нэг нь компани захирлынх нь штэ. Тий. Аж ахуй эрхэлж байна. Тий. Компани захирлынх нь энэ хүн маш гал ирмэлзэлтэй хүн байгаа ч. Тий. Тэгэхээр насанд хүрсэн хүмүүсийн 10% нь компани захирал гэж улсаараа айгүй гал ирмэлзэлтэй ард түмэн байна гэсэн үг. Нэг хоёрт нь хэрэглээний тэмүүлэл ард түмэн. Улс орон хөгжихэд ард түмэн ингээ хэрэглээний тэмүүлэл өндөртэй, зарлага өндөртэй юм ингээ тансаглах дуртай эднэр байх улс орон хөгжихэд ард түмнээс шаардж байгаа. Тэр нь манайх байна. Тэр нь байна. Манайх тэр үе төгс хангалттай. Төгс байхгүй тэ. Бүх тэ жилийнхаа тэтгэврийг урьдчилж авч байгаа цагаан сараа тэмдэглэл чинь баян харагдах хүсэлтэй ядуу орон мөртлөө гудамжаар нь дөөрн тавдаал тий. Энэ хэрэглээний тэмүүлэл асар өндөртэй өр тавьж байгаа л гой утас судалтаж аваад байдаг тий. Ухаал үтсийн тоогоор өндөр шүү дээ. Гэх мэтлээ. Байгалийн одоо нөгөө ард түмнээс шаардж байгаа хоёр нөхцөл нь энэ. Төр засгаас шаардж байгаа хоёр нөхцөл нь байгалийн нөгөө капиталын нөөц бий, засаглалын нөөц бий. Капиталын нөөц нь асар их байна. Нэг хүн ногдох ашигт малтмалын нөөцөөр гэтэл нэг хүн Монголын 3 сая хүн 1 сая доллар ногдохоор тийм их капиталын нөөцтэй. Сая төгрөг сая доллар. Тий сая доллар. Засаглалын нөөц тэг. За энэ хомсдол. Бүр тэг байхгүй. Бүр хасах руугаа заацсан. Засаглалын нөөц нь хасах руугаа заацсан. Тэгээ энийг л засах хэрэгтэй байхгүй. Энийг л засах хэрэгтэй. Монголын төр Монголын ганц том асуудал болсон шүү дээ. Монголын төр Монголын гай болцсон байж шүү дээ өнөөдөр. За та бүхэн ингээд ярилццаг хөндлөлт тийшээ явж байна. Би тэр яа. Тэгэхээр энэ номын тухай. За энэ ном бол одоо ингээд англи дээр гарцсан. Тэ? Amazon-д тавигдсан. Дэлхийн нийтэд бүтээл болсон. За энэ юуны конгрессийн номоос очсон ба тэ. За энэ бол бас Монгол улсын ерөнхийлөгч аваад улсын хурлын гишүүдэн дээр аваад уншсан судалсан. Тийм. Одоо энийг ярьж байгаа шүү дээ. Энэ бол одоо энэ номын одоо юу гэдэг өөрийнх нь өртөг бол одоо энэ жил гарны өмнө гарлаа шүү дээ. Одоо 50 мянган төгрөгийн өртөгтэй. 31 мянгаар гарсан. Тэгээд энэ жоохон үнэтэйд байгаа учраас энэ номыг хэвлсэн. Энэ бол одоо энгийн одоо хуулбар нь тийм ээ? Юу бүгд байгаа. Гэхдээ нөгөө үсгэн жижигхэн юу гэдэг тийм ингээд хавцсан арай нэмхэн тийм хаад оруулсан тийм. Энэ болохоор энэ номын дэлгүүрүүдэд 20 мянгаар зарж байгаа. Бид нар дээрээс ирээд авал 10 мянгаар авч болно. За манай үзэгчд бол одоо энэ сонирхолтой номыг одоо уншиж судлаа гэдэг үл одоо Ууганбаатар руу өөрлөөр хандаад авахд ерөөс 10 мянган төгрөг авах юм байна тийм. Энэ бол бас л одоо Монголын үйлдвэрчний хэвлэлийн соёлын төв ордонд баруун дөрвөн замд байдаг. Монголын үйлдвэрчний хэвлэлийн соёлын төв ордны 305 тоотоос ирээд 10 мянгаар авч болно. За тэр бол сайхан тийм очиод авчих. Би энэ номыг бол манайхан бас олоолаа унших хэрэгтэй ном гэж бодож. За өнөөдөр таныг бас манай студид хүрэлцэн ирж энэ урилга хүлээж авч бас ярилцлаганд орж төлөвд орсонд бас талархлаа. За таныг өрсөнд баярлалаа. Би тэгээ бас сайхан мэдээ сонсож байна яг уу эдийн засгийн асуудал байна. Тэгэхээр гаргалгаа байна. Тэ? Монгол улсын хөгжүүлэх гаргалгаа байна. 2 жилийн дотор Монгол улсын хөгжүүлэх боломж байна гэж сонсгодог сайхан байна. Тэ? Гэхдээ энийг сайхан үндсэн хууль баталчих юм бол ерөөсөө 10 жилийн дотор сэргэн мандчихдаг байхгүй улс орон. Одоо та ингээд харал та 1891 онд Япончууд Аз төв дээр хамгийн анхны үндсэн хуультай улс боллоо. 1891 онд үндсэн хуультай боллоо. 1900 тэр сүнж явсан орон
1905 онд маш хүчрэх гүрэн болцсон. Тэгээ тухайн үеийн дэлхийн хамгийн том эзэнт гүрэнтэй 1905 онд байлдаад далаа дээр, газар дээр бүр морин зэрэгээр хүртэл ялсан гэж боддоо. Энэ сайн үндсэн хууль бол эх орноо дорн босгодог. Манай үндсэн хууль муу болол босгож эх орноо унгаагаад байна шүү дээ. Тэгэхээр 1905 онд нөгөө сүмж явсан одоо юу гэдгийг те Япон орон унж явсан Япон орон тийм хурдан сэргэж босож Аз тийм хамгийн хүчрэхэг гүрэн болж Аз тэгээ эзлэхээ шахлажтай баллаа шүү дээ. Би бол одоо хувьдаа боддоо шүү дээ. Одоо энэ байгаа энэ улсын хурлын гишүүдээр нэг намаас бүрдсэн энэ их парламент нэг нам гэсэн үг шүү дээ. Энүүгээр би одоо ямарваа нэг үндсэн хууль мөл том одоо ийм зарчмын чанартай хуулиудыг битгий батлуулаасаа л хүсдэг байхгүй. Би бол 2020 онд бол энэ улс орнд нэлээд өөрчлөлт явагдана. Шинэ улс төрийн хүчин гарч ирнэ. Энэ Монгол ардын нам, Арчс нам гэсэн хоёр намд ардан итгэлээ өгсөн одоо итгэлд нурсан. Тэ? Тийм учраас шинэ улс төрийн хүчин гарч ирэх байх гэж бодож байгаа. Тэгээд шинэ зөв хүмүүс гарч ирээд энэ шинэ үндсэн хуулийг батлаад би яваасаа л зүйлэж байгаа байхгүй. Би одоо энэ улсыг бодос үнэхээр юм үлээхгүй ба. Та юу гэж бодож байна? Би бол одоо энийг бол одоо эднийг бол одоо маш зөв сайн хууль бас эрэмдэх хууль батлаад асуудлыг хөндрүүлэн шаарж байгаа. Төр засаг тий үндсэн хууль муу байвал төр засаг муу байна. Төр засаг муу байвал төр засаг руу Монгол улсын хамгийн муу хэсэг нь авирна. Сайн төр засаг руу хамгийн сайн хүмүүс нь тийм ах очноо. Тэгэхээр тэгээ одоо муу үндсэн хуультай гэж хэлэхээр тэгэл маш муу үндсэн хуультай гэж хэлэхээр хүмүүс загнаад байна шүү дээ. Тэгээ одоо яг уу бодит байдал тийм байна. Та бүхэн уншаад үз. Би бол иймэрхүү бид манай залуучууд бидний нийлээд ийм үндсэн хууль жишээ нь төсөл бичээд энэ бол санал шүү дээ. Хүмүүс үжил бодлоо илэрхийлэх, итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй. Тийм нэгэн шүү дээ. Тэгээд ард түмэн маань эднэрийг ингээ уншиж үзэх болтугай. Тэ? За баярлалаа. Би бол одоо ингээд олон хүнтэй уулзж байна. Бас сүүлийн үед гарч байгаа олон номыг бас үзэж харж байгаа. Тэгэхээр энэ олон ном байна. Одоо тэр Монголын товчоон гэдэг юм уу, капитализм тунх гэдэг юм уу. Ер нь бол ингээ гарч байгаа номуудыг харахад бол бүгдээрээ энэ нэг юм улс орныхоо хөгжлөлт анхаарал тавьсан энэ өөрчлөлт шинжилгээг хийх цаг болсныг мэдрүүлсэн ийм бүтээлүүд гарч байгааг харж байгаа байхгүй. Би тэгэхээр ийм нэг цаг ирж байгаа юм уу, салхи хэрэгж байгаа юм уу гэж харж байгаа. Тэгэхээр одоо энэ ойрын үед улс орн бас хөгжөөсөө таны хэлдгээр үүдийн энэ 10 дотор улс орн сэргэн мандаасаа гэж хүсэж байна. Таны өнөөдөр ирсэн дахин баярлалаа. За баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. За эрхэм үзэгчдээ комментарь хамтлагийн төрөд өндөрж өнөөдрийн зочноор капиталист номын дунхаг номын зохиогч. За өнөөдөр хавсан зохиогч хавсан бол ирж амжаагүй. Тэгэхээр Р.Ууганбаатар оролцлоо. Тэгэхээр дараагийн дугаараар иргэн уулзцаа баярлалаа үзэгчдээ хамт байсанд. Сэндийн энх бат контрол комендатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут.